Одоо асуулт хариултын зарим. Шүүхийнхаа байрсуурыг сонсоод бас байж л байна л та. Зүгээр яг хоо ер нь аль аль нь бол би буруу яриаггүй гэж бодож байгаа. Сая дэлгэр сайхан гишүүний хэлдэг дотор зөв юм байгаа. Гэхдээ бас тэр шүүмжлээд байгаа эсэргүүцээд байгаа хүмүүсийн логикийг бас бодож байна. Хамааралтай байгаа юм чинь хамааралтай байдлаа хуульчлах гэдэг нь буруу байхгүй дэлгэр сайхан гишүүний. Де факто хамааралтай байх, тэг юурэ хамааралтыг 100 баталгаажуулах гэдэг нь бас буруу. Тэр хамаарлыг багсгах тухай явах ёстой байтал, тэг юурэ хуульчлаад хамаарлаа багсгах гэдэг таны логикоор одоо хамааралтай байгаа юм чи хамаарлаа хуульчилчих гэвэл хамаарал бүрэн баталгаажиж хэзээж хамаарлаа салахгүй гэсэн логик үүсч. Гэхдээ тэр утгаар нь тайлбарлах юм наа чи буруу болно. Аа зүгээр яг одоогийн зүгээр одоо нөхцөл байдлаа харах юм бол би бол эргэлзээд байгаа ч гэсэн зүгээр одоогийн нөхцөл байдлаа харах одоо бол засгийн газраа дэмжих бодлого бол явж байгаа. Сүүлийн хагас жил би ч гэсэн одоо бүхэл асуудалтай намайг зарим хүмүүс тэгээд одоо юу сүрхий засгийн газрын бодлогыг дэмждэг бол чинь саяхан л одоо зарим юм шүүмжлэхгүй тэр чинь шүүмжлэх ковидын үйлээс ахуулаад юмнууд бол надад бол жишээлбэл байсан байхгүй. Одоо ч ковидын үйл юм цуцлах ёстой гэдэг байр суурьтай байгаа. А зүгээр яг одооний энэ эдийн засгийн эмзэг байдал, улс орны үндэсний аюулгүй байдал гэдгийг явж хахад нийгмийн эдийн засгийн тогтворгүй байдал гэдэг болох гэж байгаа үед засгийн газрын нийгмийн эдийн засгийн чиглэлээр авч байгаа арга хэмжээнүүдийг бол дэмжиж үцхээс оронггүй. Тэгэх хин энэ хариуцлагыг үүрх юм бэ гэхээр энэ Ёндон, энэ Жавхлан, энэ ерөнхий сайд эдтрийг үүрч байгаа хүмүүс багхгүй. Тэгэхээр эдгэртээ бол бид хариуцлага одоо ярих тийм боломж нь бол байж байгаа. Гэхдээ хуульчилж байгаа энэ асуудал дээр бол үнэхээр одоо цаана нь яриа хөөрэ байх шиг байгаа юм. Би бол энэ мэдээллийг чинь та хэдийн ярианаас сая сонсож ойлгож байгаа байхгүй. Бүлэг дээр бол нарийн ярьсан юм байхгүй. За гадаад хөдөлгөөний шинжтэй чинь байх шиг байна. Эдийн засгийн эмч байх шиг байна. За би ямар ч сан тийзний юм гэдэг дээр бол сорталцал байгаа юм. Ер нь бол энэ тийзний үн бол Монголын гол хуцаагтанд чинь нэг том юм л энэ агарын тээвэр юм биш үү? Одоо энэ ачаа тээвэр үртлэх чухал болж байна. Зарим юм бид онгоцоор зөөх шаардлага үүсэх юм шүү дээ. Юу бүх юм ийм. Одоо энэ хоёр өрсөлдөж чинь бас нөхцөл байдал энэ хоёртойгоо заавал муудаа биш л дээ. Зүгээр улс төрийн нөхцөл байдлаас хамаараа зарим үед энэ хоёр чиг хилээ хаах барих юм дотоод гадаа шалтгаанаар үүсгэж магадгүй юм байна. Тэр үеэр ингээ агарын тээврийг хөгжүүлэх шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр би нөхцөлөд хэлэх гээд байгаа нь тэр одоо улсуудтайгаа ярилаа гэж бодоход энэ агарын түлшний асуудал чинь эргээд биднийг агарын тээвэр хөгжүүлэхэд саад болдгоо урагшлуулах тэр үн цэнийн одоо тэр үнтэй байгааг нь бууруулахд туслах ёстой шүү. Энийг одоо Ёндон сайд, Халтар сайд, Жавхлан сайд нар бол анхаарах гадаад хэргийн сайд. Энд бол нэг юм байгаад л ахшгүй. Нүдний нарахаар бол ер нь маш их санаа зовсон төгссөн царайтай л Жавхлан сайд хараад л байгаа, Ёндон сайд хараад байгаа. Бас төрийн ажил хийж байгаа хүмүүсийн цаана юм байдаг. Би ихдээ энэ дэ итгэж байгаа учраас энэ асуудал дээр энэ гишүүдийн ямыг сонсоод байгаа. Гэхдээ л шүүмжилж яриад байгаа гишүүдийн дотор ер нь хатуу шүүмжилийн цаана дандаа үнний үг байдаг шүү. Бас хэдий одоо намайг зарим хүн шүүмжилдэг би хүмүүс байлаа гэж бодох би тэр хүмүүсийг нэг цагийн дараа бол бас чинь үнний үгтэй юм над миний талаар бас яриад байж шүү гэж боддог. Яг тэрэн шиг та яд бас хандаа шүү. Тэрээс өөрийгөө дэмжүүлэх гэж хандах бол биш. Энэ асуудал бол нэг хувь хүнийсийн компани мампаны асуудал биш шүү дээ. Нэг хувь хүний таалах таалахгүй асуудлууд биш. Би бол энд нэг ямар ч зүйл нэг тийм маш чухал гэдэг тийм мэдрэмж бол аваад байна. Тийм учраас бол ямар ч зүйл одоо энэ цаг үед энэ хэд маань одоо амин чухал гэж Жавхлан сайд хүртэл одоо ажил альчлаа хүртэл хойшлуулсан юм шиг байгаа. Тэр одоо ингээл нэг сангийн сайд төгшөөл ингээ суугаад ахаар бас нэрэл хамтдаа төгших хэрэгтэй юм байна. За гүшүүд асуулт